Би хохороо дандаа ихэнд гард юм байх гэсэн. Гарыг багш дуудаад байх юм. Ямар ингээд ээж. Журналын нэрсийн дараалал явдсан болох нь. Чи над өслөгөө ямар болгож чадсан юм? Гогш би харин одоо ингэ сургууль төгсөөд бас нэг кипоп ч юм болдог гээд. Толгой дотроо юм кимээр байна. Тэгжим дараанаа өнгө зүсээр нь оролдсон болдгоо. Хей чимээгүй. Гэ би нам та нарыг дуулж бүжгэлж дуртай зүйлээ хийхэд чинь дэмждэг шүү. Би та нарын хүсэл мөрөөдлийг хааж боодгүй. Ойлгож байна чи? Ойлголоо багш. Энэ ямар болж байгаа юм? Энэ ингээд хүний хийснийг алдаа мадгүй хуулаа биччихсэн. Энэ мичтэн өөрөө бас их алдах юм аа багш. Мичтэн аа гिचгсэн. Өөрийнхөө толгоогоор бодмоор байна. Үргэлжлэлийг Оригоос